Хүмүүс нэг ийм бичлэг явууллаа. Ингээд өгдөг. Энэ ихтээс амар өө тардаггүй шнэ шин. Солонгост ирсэн юм байна да. Гоо сайхны юм авахгүй буцвал одоо алдас болно сте тий. Энэ бол тэгтээ амар сайн өө тардаггүй шнэ. Нэг юм юу лээ. Kill cover гэт. Баг зэрэг гялцуулагчтай. Би чинь тэгээд амар бор болохоор өстой хамгийн борын лавлаа энэ солонгосчууд ч амар цагаан хүмүүс байт юм байна. Бараг цагаан нь бүр нөгөө 21 одоо 21 22 23 24 гэх юм бол одоо борлоо явж байгаа байхгүй. Солонгост бараг буураад байгаа юм шүү. Би бол Монголд 21 л гэж харж ирсэн. 19 гэж хараагүй. Чи энэ бүр 19 гэж бичлээ. Тийм. Айгуу сайн үг дарт юм шүү. Энийг хараа. Энэ хоёр талыг солонгосчууд чи ингээл хүн уураад явж идэг юм шүү. Солонгост ирсэн хүн байна да тий. Энэ ч бас гоо сайхны юмнаас нь авчиад явахгүй л одоо эмэгтэй хүн биш болох байлгүй тий. Угаасаа миний крем яг дуусаад ирсэн. Тэгээд тэгт соод очиад авах юм чинь гэж гүрийж явсаар байтал таарсан шүү. За энэ бол үнэхээр лаг сайн өвөд харт юм байна. Килкор гэд юу н гайгүй гэд маа найз тэгээдсэн. Тэгээд ямар ч гэсэн нэрэл гайгүй юм байна.